За юу цаана энэ хүү бичлэг бол MacBook хэрэглэдэг хүмүүс нэмэлтээр web camera-ыг хэрхэн нэмэлтээр ашиглах вэ гэдэг заавар зөвлөгөө бичлэгийг оруулж байна. За та бүхэн мэдэж байгаа компьютер болгоны өөрсдийн зориултын web cam гэж байгаа. За миний хувьд болохоор одоо нэмэлтээр web camera-ыг бас дахин яаж суулгах вэ гэдэг дээр сая 20-30 минут нилийн цуулах гэж үзлээ. Тэгээд эцэдний ямар тач асуудлыг шийдсэн. Тэгээд ер нь бол нилийн олон жил Windows үйлдвэрийн системийг ашигладаг байж байгаа. Сүүлийн жилүүдээс MacBook ашиглах болсон чинь мэдгүй зүсүүд бас маш их гарч илээ. Тэгээд ихэвчлэн амар хэрэглэж жоохон төвхтэй юм шиг санагдчихсэн. Тэгээд ямар тач баг багаар суралцж явна. Тэгээд өнөөдрийн асуулт хийж байгаа зүйл маань юу гэхээр энэ хүү нэмэлтээр webcam суулгах заавар зөвлөгөө байна. Тэгэхээр хамгийн түрүүнд таны хийх зүйл юу гэхээр дурын web browser руу нэн. Дурын web browser-ыг нээсний дараа таны snapchat.com руу ороод ерөнхийдөө бүртгүүлсний дараа та Windows юм уу MacBook дээр суулгах одоо desktop хөгжлөрийг Энэхүү аппликейшны desktop хөгжлөрийг та татаж суулгана. Татаж суулгасны дараа за миний хувьд болохоор MacBook дээр энэхүү icon-ын доор харагдчихэйн. За хэрвээ та олохгүй байх юм бол Snapchat гээд бичээ дуудаад гаргаад ирж болно. За гаргаад ирсний дараа mouse хоёроо дараад энэ дээр option хэсэг дээр заагаад keep in dock дээр одоо ерөнхийдөө dock-ийн хэсэг дээр ихдээ төгчих хэм да ийг командэрд гаргаад ирж болно. За Snapchat нээсний дараа баруун дээд болны нөхөө одоо видео камерны icon байна. Видео камерны icon дээр дарангууд та UBC camera гэдгийг сонгоод итгэжүүлнэ. Тэгэхээр хүн болгоны одоо FACETIME HD camera гэсэн байгаа. Тэрийг нь солиод UBC camera гэдгийг заавал сонгорой. За сонгосны дараа та Snapchat-а хааж юусо болохгүй. Зөвөр доош нь hide хийчихнэ. За hide хийсний дараа та FaceTime HD camera гэдэг app-ыг ашиглана. За хэрвээ та олохгүй бол мөн адил FaceTime HD camera-ыг хайгаа гаргаад ирнэ. За FaceTime HD дээрээ баруун дээд болон дээр нөхөө видео гэсэн дээр дарангууд хоёр сонголт миний хувьд гарч ирж байна. FaceTime HD camera эсвэл UBC camera гэсэн хоёр сонголт байна. А UBC camera-ыг сонгосноор бидний өнөөдрийн бичлэгний зорилго маань бүтэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ангис сонгосны дараа та ерхдөө энэ хүү веб нэмэлтээр сонгосон веб камерыг хил зориултаар бүхэл browser та application дээр нэмэлтээр оруулах боломжтой болчих гэсэн. За тэгээд 2021 оноос үе төрөн дурдсанчлаа. Энэ хүү application веб камер маань сүүлийн үеийн компьютеруудад төрхтэй version хөгжлөрүүдэд ерөөсөө суух боломжгүй болсон. Апдейт нэр хөтөө гарч ирээгүй байх. Магадгүй ирээдүйд суулгах боломжтой болох байхаа. Тэгэхээр энэ удаа ямар тач нөгөө асуудал шийдсэн. Бичлэгийг таврад хөрвүүлээ. Хитүү фоцын минь дараха бүмартаараа тэгээд дараагийн удаа олон сонирхолтой бичлэгүүдээр уулзъя гэж найдаж байна. Тэгэхээр дараа уулзлаа. Түр баяртай.